За өнөөдөр та бүхэндээ зохины эмчлийн талаар хүмүүсийн хамгийн их асуудаг асуултуудад хариулт өгье. Нэгдүгээр их өвддөггүй гэж асуудаг. За зохины эмчил маань өөр хэсгийн мэдээ алдуулалтаа ордог учраас мэдээ алдуулах тариа тарих үед зүгний хатгалт үүсэж байгаа учраас тодорхой хэмжээний бага зэрэг өвдөлт өгдөг. Мэдээ алдсны дараагаар эмчийн хийж байгаа процедур үйл явдлын өвдөх процесс үгүй. За хоёрдугаар нь сорвчгүй гэж асуудаг. За бие махбодод ямар ч хэмжээгээр зүсэлт үүсэж байгаа бол сорвтой хоцордог. Хамгийн гол нь эрүүлэр идэж байгаа бие махбодын сорив нарийнхан цагаан байх ёстой. Сорвжилтанд тухайн хүний бие махбодын сорвжих процессын онцлог мэдээж эмчийн ур чадвар нийслэлийн зүсэлт зэрэгээс хамаарч сорвжих процесс нь тодорхойлогддог байгаа. Нэмж хэлэхэд өөрчлөлтчд маань жишээлбэл би давхраа хэлээд хэмж байна. Тэгсэн чинь ингэчлээ. Одоо ингүүл яах вэ, тэгүүл яах вэ гэж сошиал орчинд фэйсбүүкээр хүмүүсээс зөвлөгөө аваад байдаг. Тэгэхгүйгээр таны хаагалгааг, таны хийсэн эмчилсэн мэдэн, таны бие махбодын хүрсэн зөвлөгөө өгдөг учраас хэрвээ асуудалтай юм уу эргэлзээтэй нэмж тодруулахар зүйлийг алаа илгэсэн эмчтэй хамтран зөвлөж байна.